сайн байцгаана уу хүн төзөгчтэй. Өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор экологч, биологч, агноор зүйч, бас малчин Лавгагийн Лавгсүрэн оролцож байна. Лавгийн Лавгсүрэн экологч, биологч, агноор зүйч, малчин. Лавгсүрэн нь 1989 онд ардж байсан Германы Хайли хотын Мартин Лютерийн их сургуулийн экологч мэргэжлээр төгссөн бөгөөд 1991 онд магистрийн зэрэгэ Монгол Улсын их сургуулийн байгалийн ухааны факультетэд агноор зүйч экологч мэргэжлээр хамгаалсан. Тэрээр ой, ан судлалын хүрээлэн дэлхийн байгаль хамгаалах сан, Германы хамт ажиллагааны нийгэмлэгийн өмнө гов хан хинтийн тусгай хамгаалалттай газар нутаг ба орчны бүс төслүүдэд ажиллаж байсан туршлагатай. Зүлгэнсор компани захирлаар 2012 оноос Зүүн Хойд Азийн байгаль орчин хөдөө аж ахуйн судалгааны төвийн гүйцэтгэх захирлаар 2013 оноос эхлэн ажиллаж байна. За та сайн явж байна уу? Сайн явж байна. Та нар сайн суцгааж байна уу? За та одоо тийм хол газар амьдардаг. Яг энэ Дорнод аймаг, Баян Түмэн сум, Дөрөвдүгээр баг, Шаазан нуурын баруун хойно. Өөрийн байшинтай, газартай. Гэхдээ та яаж яваад тэнд очих вэ? Яагаад очих вэ? Энийг хэлээд өгөөч. За, ер нь бол ганц хүн ганцаараа мод болдгоо учраас гарцаа байхгүй. Энд эхнэр оролцож таарах нь. За, тэгээд бидтер одоо анхны хэлж явахдаа би уулна. Энэ гүнтийн ойролцоо бидтер унган хотын уулс. Гүнтийн ойролцоо тэтгэрд гарахаараа уулын амын манаач болно гэж ярьдг байсан. Гэхдээ яг хөө тэгээд энэ юмыг ярьснаар бүтээр залуу байгаа ч гэсэн ер нь нэг улс орондын бүтээч гэмүү хоёлоо би ч бас 87 88 89 онд бас Дорнотод цагаан зэргийн нутгшуулах ажил орж исэн. За тэгээд ч Дорнот Монгол одоо Орос Монгол хятад гурван алтан гурулж юм. Тэрийг сонгож бас нэг болдож очсон. Хоёрдугаар тулхлаар яг хөөхлэр бас нэг хөдөө ачих уу хөгжлийн шат. Бас эрчимдсэн бал ачих уу гэдэг шийдлэр одоо 5 жилийн өмнө тийш гарцгаасан. За өмнөхөр сэтгэлийн дуудлагаар л явсан гэсэн үг. Тэгээ очоод яасан гээ. За тэгээ очоод бид бол яг эхлээд бол одоо ногоон дэвчэн дээр цагаан гэр бариад амьдэрдэг гэж бодож очсон. За үндсэндээ бол тэр өмцөн хөлөнд байдаг болохоос одоо тийм байдгүй юм байна. За гарцаа байхгүй тэр гэрээ барихын тулд гарцаа байхгүй та суманд шилжиж очсон байх хэвээр. Багтаа шилжсэн байх хэвээр. Тэгээ шилжиж очсон. За хоёрдугаар тоолтер гэр орон барихын тулд бол гарцаа байхгүй та бас нэг малтай байх хэвээр. За тодорхой багийн малчин байж ич газар одоо зорхон хэмжээр эзэмшүүлэх хэрэгтэй. За тийм учраас өдөр бол эхлээд бас атрын 3 дугаар аян дээр үед явсан. Тэрний ачаар өдөр бас нэг 400 га газар дуудлагад гаравчжээсэн. За тэрний ирэхээрээ би тажиуд нь гэр барьж гарцгаасаа. За гэр очоод тэнд нутгшихын тулд заавал малчин бай гэсэн, сум нь шилжсэн бай гэсэн, одоо шилжлээ, паспорт бүх юм аа. Бүх юм аа. Ингээд сумын хөдөлгөөн иргэн боллоо, гэр бүлтэйгээ тийм хүүхдүүдтэйгээ. Хүүхдүүд бол бүгд сургуульд том болсон учраас. Тэгээд та хоёр очиод за ингээд төмөн Баян Түмэн сумын иргэн боллоо. За тэгээ яс. За тэгээ Баян Түмэн сумын иргэн боллоо. Бид нар ингээд дуудлагатай гараад 400 га газар авлаа. За тэгээд гэрээ бариад одоо амьдэрч эхэлнээс. За тэгээ гэрээ бариад амьдэрч эхлэхээр мэдээч хэрэг одоо Тэрч ус Америкт 10 гаруй жил амьдарч байгаад ирсэн ус. За. Тийм, тэгээд манай хүн ч бол айлын ганц охин. Тэгээд тэр хүний чинь тэр гадаа гэр төмтөрх өтгөл тийм нөхцөлийг чинь авч тэнд бүрдүүлнэ гэж байхгүй. Тийм учраас бид нар бараг 2 жил орчим гэр төмтөрсөн. Та өөрөө улсын сургуулийн алдартай профессор Лавгагийн хүүхэд. За, тийм. Тэгээд герман сургууль төгссөн. Оросод ажиллаж байсан. Тийм, Оросод байсан. Америкт байсан. Тэгээд малчин болохоор шийдсэн. За, ингээд очсон чинь. За тэгээд очоод тэгэл одоо гэрт хойлоо ороод амдриал хулган шин унтуулахгүй төжигнөлөөл манай хүн бас ойлох цаг гэж байсан. За энэ хулганаа алаад өгөөч ээ гэж хэлсэн үе байсан. За гарч бизнесх бол маш хүнд өцөө үе байсан. Манай эхнэрийн хувьд бол тэгээд би ч гэсэн ялгаа байхгүй. За тэгэл ингээл хүн хүссэн юмныхаа төлөө бол зүтгэхлээр болдог. За тэг явсараад бид нар байшин сав барьсан. Тэгээд анх эхлээд барихтаа миний бас Америкт усныг олж авсан мэрэгчд бол license contractor буюу одоо байшин барилгын. За мэргэжилтэй болж ирсэн учраас өтер бол яг цэвэр Канада байшин гэдгийг чинь барьсан. За анх барихтаа ч бас ер нь сургууль судалгааны төв гэдэг зориултаар барьсан. За тэгээ одоо бол өтер одоо нэг 450 м квадрат талбайтай. За
За тэгээд тав машины гараажтай, техникийн засварын газартай, өвөр зурны хөлмжүүдтэй, судалгааны талбайтай. За тэгээд сургалтын төв гэсэн номын сан байна. За тэгээд нам даралтын зуухаар хөрийг халаачдаг. Одоо тэгээд нэг ямар ч байсан л гэрүүд бол босгож болдог. А байшин сав бол тэнчинэ ингээд өвлийн төрөл төрөө үйлрэл амьдэрчдэг. За хэдэн байшин байна? Одоо ерөөсө хоорондоо холбоод нийлүүлсэн гэмгийн байшингууд бүгд өөрөөрө нийлсэн. Сургалт хиймж байгаа. Тий. Тэгээд чинь номын том өрөөтэй залтай гэсэн үг. Дотроо бид нар байшин дотроо бид нар 16 хүн үлээ авах чадвартай. За. Гадаанаа бол том гэрүүд, жижиг гэрүүд гэдэг. Тэдрийг бол нэмж болдог. Жорлон систем яаж? А жорлон системүүдэ бүгдийг бүгд анаэробик систем буюу. За. Агааргүй босруулах системээр хийгдсэн байна. За, агааргүй боловсруулах. Тий. Тэгээд ерөнхийдөө бол энэ систем болохоор бас нэг Америкийн зэргийн бааз юм. 1000 зэргийн хуарангийн одоо биологийн ухаар системийг алга болгодог тийм. За. Арах хэрэгжилж байгаа. Зэргийн баазын зарчмаа. Тэр энэ хамгийн нуда ханаас авч ирсэн юм. Энэ бол ерөөсөө бүгд нэг Улаанбаатараас 700 км зөөнд гүсөөсөн. Тийм бидний энэ бүх зардал бол ерөөсөө замын зардалтай гарсан. Яг хэвээр орнотгаас юм аавна гэдэг бол хэцүү. Аа бүгдийн 700 км гэдэг чинь 1400 км ирэх очих юм гэсэн. Тэгээ тэрий зөөж асарна бүгдийн тооцоотой хийн. Тэгэл нэг 2 жилийн дотор босгосэд байдаг. Тэр жорлон хамгийн гол нь хөдөө ингээд хийхийг сонирхоод байна л та. Тэр одоо та 16 хүн аавна гэж ингэр үзээ 20 30 хүн байгаа газрын осны тэр нэг санитарын тэр нөхцөл бол нэлээд нарийн байх хэвээр. Тэгээ одоо тэр асуудал гарч ийн хөлдөж ийн үү өвлдөө яаж ийн? Энэ бол жорлон манахаас байшин гас гарахтаа 2.25-аар гардаг юм. 2.25. Хөлдөлтөө температураас доош гарч ийн гэсэн үг. Байшин дотроос гүн гэсэн үг. Гүн рүү. 2.25-ын доор аваад тэгээд доогуураа гүгээд. За. Яв доош уналтаар орж ирээд эхний яаман дээр эхний тосгор дээр төрчин 3.75 очоо дараагийнх дээр 4.25 очтгий. Бүр доош яваа. Бүр доош яваа л гэсэн үг. Тэгээд цэвэрлэгдээл яваа. Тэгээд ингээл тун гаагуура цэвэрлэгдээл явна. Аа тэгээд энэ жилэс бол бид нар нэг ачраад одоохондоо нөгөө өндөр ачаал байхгүй. Ерөнхийдөө онгоолгоод үцхэд юуч байдгүй юм. Тэгэхээр тэр та хэлж штэ 2 метр яваа доош бүр дөрвд ингээд ийм юм ба штэ. Тий, ингээд уналт бол ерөөсө 10 метрд явах уу ерөөсө нэг 2 сантиметрийн уналттай. Ер нь тэ бохирч ингэж унтдаг. Аль зэрэг хол юм байшингаас юм. Манайх бол эхнийх нь 16 дараагийнх нь 32-т. За за. Тэгэл метр зайтай юу? Тэ метр зайтай гэсэн үг. Тэгээ тэр чи өөрөө авааш шингэхэр хийцэн байгаа. Тэ өөрөө шингэхэр доороо юутай. Тусгай гурт, тонгой гуртай. А тэгтээ бид нар бас нэг юу хийдэг юм болохоор нэм оо Америк амьд микробактери юм да. Тэрийг нь болохоор Америк нөгөө 1000 зэргийн хуарангийн гэдэг технологи бий. Нэг юм цайны халбаар л хий. За тэр ер тээ бүгдийн дуусгах дуусчдаг аа бактери. Ерөөсөө ус болгоно гэсэн. Тэгээд Улаанбаатарын ус цэвэрлэгч чинь чугын тийм бактери тийм байна. Ганцхан тэр нөгөө аршир үйлдвэрлэж хромын хромын ошиг нөгөө бактерийг алчхаад байгаа шинийга чинь өмх үнэртэ байрлуулж суугаад байгаа юм байна. За та тийм чүнэр мүнэр байх уу сайхан гал өөрийнхөө юм хийц ашлахан байгаа юм байна. За тэгээд ямар ажих уу эрхэлдгийг яаж мөнгө олдгийг юу хийж байгаа. За нэгдүгürt бол яах вэ гэхээр битэр тэнд амьдэрч байгаа. Тэгэхээр хүмүүс асуудаг л да. Энэ яг хөөдөө энэ гүнтрүү гараад том байшин барьцсан усуд байж л байгаа. Тэг ашиглаагүй байдаг юм да. Тэг яг хөө. А бисэр тэнд байгаад амьдарч байгаа учраас өөрөө төлөө барьсан. Нэг. Хоёрдугаар дахь хөө гэхээр эхнээсээ манай аав чирэн багаас заасан. За миний хөө чи хизээ нэгэн цагт чамаг бурхан гэд нэгэн хурж ирээд аваа явдаг. Тэгтээ нэг юм ирээд авахта миний хөөгийн толгоонд юу байна гэж асуудын гэсэн. Тэг би бол одоо машин тоглоом гэд ярьдаг үгүй миний хөө эрдэн мэдлэг гэд нэг хизээ нэг цуглардэ. Тэрийг чи сурсан мэдсэнээ хүн хэлэхгүй бол тэр бол хорвоод хамгийн хүнд одоо лайлан шиг болж сүулт нь чамаа там гэж нэг юм руу авч явахд эрдэн мэдлэгэл сурж мэдчихэд хүнтэй хуваалцаагүй тамд очно. Тамд очно гэсэн хаадаг байсан. Тэгээд бодвол их багасаасан тэрийг ер нь анх байшин барихтаа сургал судалгааны төв. Манайх ч та 10-а 4-өтө хамгийн жоохонд битэр амьдэрдэг. Битэрийн нэг давуу тал юу гэхээр дотроо жорлон байдаа л байгаа манай өрөө. За бус төрөнүүд бол нийтийн байна. Гэхдээ эцгүй хээр маш соёлтой сайхан тогтой. Тий, зургах юм харсан. Тэгэл энэ л ерөнхийдөө өөрөө хийж байгаа зүйл болгоны гэхээр анханасаа ярьдаг гэсэн. Гэхдээ хойлоо ингэдэ одоо ядарч болно. Гэхдээ хойлоо дараа нь одоо энэ гой болоод ирэх юм алдад чивтэр яаснаа ирнэ хүнд хэлэх ёстой болно. Тэгэхээр хүмүүс хурж ирээд үтсэн дээр. Тэгээ хоёрдугаарт яхаа гэхээр үнгүй юм ерөөсөө байдгүй гэдгийг л хэлэх ёстой. Та мөнгө төлчих. Бидрээ сурах юм аа сурч. Бид нар сэтгэл харамгүй 24 цаг хэлж үгүй. А тэгэхээс одоо ингээд нэг автобус суулгаад нэг үзүүлэн маягаар гадаад дотоод юм онгоцоор 7 хоног авч яваад нэг хэвтэж усаал ирдэг тэр юм бол юу ч үлдэхгүй л тэ.
Тэгээд тэрнийхээ сацуу уухгүй гэхэлэр номын сан байгууллаа. Хоёрдугаар тул гэхэлэр нэг гол юм би. Энэ бүх 5 жил зүтгэсний эцэст бол бид нэр ингэдэг нэг багийн баг сургууль гэж нэг хажуудаа байгуулах хэрэгтэй. За. Энэ бол сургууль байгуулна гэдэг нь эртнээс нь явсан. За. Өөрөөр хэлэхэд ач нарыг хүртэл тэнд сургачулэр нь. За. Хүний боловсрал бол хол ойроосоо болдоггүй. Тий. Ямар хэлбэрээр олгогдсон гэдгээсээ шалтгаалдаг. Тэр 400 га газар авсан тийм ээ. Тэрэн дээр юу хийж байгаа? 400 га газрыг болхоор бас нэг юм арга байна. 400 га газрыг чи битэрчүүд өөрөө тарайлнач биш. За ямар ч байсан 400 га газар гарсан учраас энийг ямар ч байсан авах хэрэгтэй гэж авсан. Одоо тэрэндээ зориулод бид нар 3 жил гарan судалгааны ажил хийж байна. За ямар ч байсан нөгөө тугал хариулах юм доо хариулж гээд одоо хөрөнгөний хаишээ барьж байна. Ямар ч байсан эрдэн шишээ ургуулчлаа. Тугал хариулж байна. Одоо бид нар малтай. За тэгшний малтай байна. Одоо бид нар 10 12 малтай байгаад өнгөрсөн жил бол бидний хийж байгаа төлөвлөж байгаа бүх зүйл маань яг зөв мал өсгөх нь биш юм аа гэд 12-аа өнгөрсөн жил бид нар одоо ингээд цөөрүүлсэн гэсэн. Одоо бид нар энэ жилээс болохоор бид нар гол нь авах хөвгөлөр одоо мал ачих уу нөө бируунд нь мал аваад 3 сар тэжээгээд тэг одоо сайн чанарын нөгөө dry aged meat буюу одоо загсаасан мах тийм үйлдвэрлэх технологи одоо зорилттой ажиллаж эхэлж байна. Хашаавраа гэрэлцсэн. Нэвтрүүлэх юм байна. Тэг одоо нэвтрүүлэх энэ төр. Туглын аваад бируунд наавна. Бируунд наавад 3 сар тэжээгээд яг Америкийн үлэгж юм сүлдэн дээр чинь бол шатахгүй юм тийм болцсон. Тэгээд л зарчт юм биш. Яг хөө зүгээр Америкт болохоор grass fed гэж байгаа. Одоо жинхэнэ байгалийн тэжээлэр. За. Энэ систем нь ямар ажиллах юм гэхэлэр одоо эргэн тойрон байгаа малчт маань. Одоо нэмээ үүртэг өсгөнө гэдэл. Одоо малчтын чинь одоо бирууг нь авах юм уу? Одоо эсвэл шарыг авах юм уу гэдэг. А гэтэл бол манай бидний хийсэн одоо төлөвлөлт болохоор одоо Монгол өрх торлог гэж нэг хэлбэр одоо өөрсдөө энэ 4-5 жил болж иж нэг одоо бий болгож байгаа. Өөрөө туулж үзээ гаргаж ирж байгаа. Яг хөөхлөр эргэн тойрон байгаа малчтыгаа тайван байлганаа. За. Одоо яг байгаагаар нь байлганаа. За торлог гэж үгс үг. Торлог гэдэг нь одоо сүлжээ гэсэн үг. А за тийм байна. Нүдний торлог гэдэг шиг тийм нарийн сүлжээ. Тийм нарийн сүлжээ байх юм. Тэгээд сүлжээ гэдэг үг нь битэрт нэг тийм их тийм сэтгэлд бууж өглөө. Тийм ямар миний сэтгэл буухаа байсан л да. Тийм миний дэлгүүрийн сүлжээ чинь торлог. Тэгэхээр торлог бол хүнд буухгүй байгаа мөртлөө. Гэхдээ шинэлэг юм гэж илүү бууж ийн гэж бодож шүү. Тор гэдэг утгаараа тийм олон юм холбоотой. За тэгээд тэгээд малчд болохоор одоо нэмэн үртг үүсгэхин тул та нар бэрууга ацарж өгөөч ээ. Бид нар амдын жингээр нь авъя гэдэг. За. Системд орох юм. За. Амдын жингээр авна гэдэг чинь тэр хүн жинтэй тоглоно гэсэн үг. Тийм. Аль болох жинтэй байлгач л надад жинтэй мөхөх юм шиг явна шүү дээ. Тэгээс одоо арьсан доогор чулуу гэнэж байна. Тийм. А нэтэл бол яах вэ гэхээр сар болгон авна гэвэл тэр хүн сар болгон надад өөрө сар болгон цалинтай юм шиг надад 3 бэр өгөөд байвал би амдын жингээр аваад байвал тэр хүн сар болгон 3 сая төгрөгийн орлоготой байх боломжтой гэсэн. Тэгэхээр хэдэн төгрөг явах вэ? 1 бэр өгөө. Яг зүгээр бидний одоо жингээд энэ тий бид нар одоо яг энэ дээр эдийн засгийн тооцоог нь яг хийгээгүү. Эдгэр чи одоо бид нар болохоор дахиад тэр бэр өгөөд хийжээ. За окей. За та мөнгө өгөөд бэр авлаа. Өөрөө 3 сар хийжээгээ цаашаагаа ингээд нядлах юм байна тийм ээ. Нядлаа. Тэгээ загсаалт хийгээд тэр нядлах загсаалтыг өөрөө тийм миний жижиг үйлдвэр байгуулах. Одоо миний үйлдвэр байгуулах гэх тэр процессын дээр явж. Европ чи нэг машин байна. Тэгэхээр энэ машин оруулаад гаргаад бүх орчин үеийг нэг хүн хийгээд явчихъя. Тэгээ одоо энэ төвлөрлийг арилгацсан гинэ. Тэгээ нөгөө том том үйлдвэрүүд байгуулахаа болцсон. Яа тийшээгээ мал аваачих хэцүү. А машин нөөрэ очоод өдөрт нэг 2-оор нэг яндалчаад тушаагаад байдаг ийм систем орсон байна л. Тэгэхээр та бодвол тэрийг харж байгаа байх. За тэгээд та яаж тэр одоо Монгол бэрүүг аваад 3 сарын дотор өөртөө ашигтайгаар юух гэж байгаа юм? За энийг яах вэ гэхээр одоо монголчууд маань өөр харь газраас юм хайгаад хэрэггүй. За. Одоо нөгөө булганы занаад үгийн энэ Jeremy Tisney 10 жил Монголд хийж байгаа. Одоо цаанц хоёр хүн гадныхан дандаа их хийгээд байна. Булган байгаа нэг хүн байгаа шүү гадаагийн хүн. Монголчууд ч гэсэн хийгээд байна. Гэхдээ их сонио яадаг гэхээр Jeremy Tisney ингээ ярихлаар лагваныч 10 жил одоо Монголын бүх толготой булган тэнд очсон. За. Одоо хөрөнгөтэй өрөнгөө одоо Малтай малгүй бүх улсууд тэнд айлд очсон байдаг. Аха. За тэгээд 10 жил нэг ч хүн тэрийг дуурайгаагүй гэдэг л сонио байна. Тэгэхээр бидний сүүлийн 10 жил дээр нь юу болоод байна вэ? Аа би болохоор Jeremy тэр бас нэг гэрүүлэн найз өгөхөд би бол сөхөөр. Би бол чамаас зүгээр л copy paste. 10 жил маш сайн яваад ирж байгаа юмыг энд тэнд очоод би Америк, Канада судлаад ирэхгүй. Гэхдээ тэргүй одоо хэл усанд байна уншичих болно. Practical юуг бол чамаас авнаа. За. Тэрийг хийж болно.
А тэгэхээр юу ядгүй гэхээр мань хөвөлж чинь эхний 2 жил бол хамгийн муу мал ирнэ. Таг батрыг давдаг. За тэрнээс хойш чамд хамгийн сайн ирнэ. Яг үгээр сар болгон чам хүн батарч байгаа. Манай дээр ч өнгөрсөн жил 2 хонсон бяруу аваачаа гэд утсан дөрөөсө 5 минут болголт дууртай юм байлаа. Тэгэхээр бид тэр хөлтөл явах хэвээр. За. Тэгэхээр малчинд ч гэсэн малаа тэгээ зарж байхаар бирууга жоохон жин харагжгаад өгсөн хамаагүй ашигтай байна. Жил 6 сарын дараа вань хүн яа нөхөөс 4 жилийн дараа тэр буцаад авд юм уу? Юугаа? Тэр хүн бол зүгээр танд бол зүгээр бирууга зараад болоо шүү. Зараад болно. За ингээд та би юуны гайхад нэг за тэр Джереми та хоёрыг хийгээд байгаа юм. Та тэр баян түмэн та байсан тэр газар. Гэтэ хөрсөн сайн байх. Хөрс гайхгүй. Муу юм. Тэнд та ямар тижид өгөх гээд байна? Юу ургуулах гэдэг? Одоо бид нар болохоор наран цэцэг эрдэнэ шиш ургуулж байлаа. Царгас ургуулад үзчихлээ. За, энэ кид бол манай сүүлийн 3 жил бол ерөнхийдө ган ихтэй явлаа. За. Манайх бол цагаурын станцтай. За. Дурвын ус, хөрс. За, хөрсөөчнийг удаал хийчихдэг юм. Усыг бол ерөөсө 2 хоноод дандаа судалгааг нь авчин, шинжилгээнүүдийг нь авчин. Цагуур бол 30 минут болгон 7 параметр. Та услахааны систем тийм үү? 4 үү чинь? Услахны системгүй. Гэхдээ бид нар бол хиймэл нуураас тун холгүй байгаа. За за. Тэр хэрлэн голоос тийжээгддэг. Учиртай газар авсан байх шүү. Адстал гэж хэлээ да. Би ухаантай байгаагүй. За хиймэл нууртай газраас ингээ ус татна. Хэрэгтэй уусгуулж ус суулгах. Хөв хийгээ тэр лүгөө ус татаад. За. Тэгээд тэнчэнээсээ юм жижиг тэр бироонуудыг та юу гэрдэж яах гэж байгаа юм? Эрдэнэ шишээр юм уу? Алиг баар нэг. Эрдэнэ шиш наран цэцэг хоёр бол манад бол асар их хөрөнгө зарах юм билээ. Задгаан газрын салхитай газар бол бид нар ургуулад үтцсэн, даршаа хийгээд үтцчихлээ. Тэгээд асар их зан хэрэгтэй байна. Маш үлдээ. Тэгээ орондоо нөгөө хан хэнтэй хойно налааж байхдаг гэдэг шиг одоо Орос хойд талд нь байна. Наран цэцэг юунуудын одоо үр тарианы дэлхийн рекордыг эвдээд байхад. За за. Тэгээ манай Чавус нар орж ирж байгаа төмөр зам байна. За. Гэхдээ одоо тэрнээс илүү өөр юу байх вэ? За тэгээ явс ус шиг. Гэхдээ тэр би очисон. За. За аймгийн засаг даргаан югаар албан тоот явуулсан бодон сорин дарга. Тэгээд Орсын холбооны өр байгалаар юм очиж албаасны ажил хийгээд тэгээд одоо энэ хөдөө аж ахуйн сургуулийн бизнесийн их сургуулийн доктор Эрдэнэчлүүний багтаа хамт нэмээ үртгийн судалгаа бүтэн иж хүрэн судалгаа хийсэн. Тэгээд одоо манай хойгуураа гарсан одоо социализм үед буюу одоо манай арчлын энэ үед Монголын мал одоо яваад нэг торгон зам шиг нэг яваад очиж байлаа шүү дээ. Тэгээд тэр малынхаа араас мөшгсөн. За за. Одоо хаан ямар хаан очсон, хэн босруулж ирсэн, ямар үйлдвэрүүд байна. Тэр үйлдвэрүүд бүгд байна. 9 давхраас эхлүүлээд одоо 3 давхар одоо тэр үйлдвэрийн хийж исэн консервын завод эдгээр бүгд. Манай малыг хөлөөр нь туулж авчаа. Хөлөөр нь туулж авчаа. Тэнд тижээгээ. Нөгөө тэнд тижээж өг. Ерөөсөө гал ядлал. Ядлал. Орсын зах зээлд гарч ирсэн. Орсын төшөөнкөө хийгээд. Одоо тэр манай тэр махар л хийж исэн байна. Тий. Одоо ахнар бол тэрийг мартаагүй. Одоо 30 жил болсон шинэ үе гараад ирсэн ч гэсэн одоо хүмүүс нь байгаа биз? Хүмүүс нь байж байна. Тэр завуудын үзэж байна. Үзлээ гэсэн. Лагва ч болохгүй л чинийг худалдаад авахгүй юу? Бүгдийн сайхан хөнгөн цагаан нар исэн байна. Нэршэр исэн байна. Үлдэр авчих гэж байна. Хат нав байж штэ тэнцээ. А талахыг хүлээж байна гэдэг. Яг хөө бид нар холдоод явцсан боловч нөгөө талдаа болохоор Оросын тал бол хүлээж бол байгаа. Болцоо байна. Бид нар эн чин value chain гэж өнөөдөр хүн болгон ярьдаг, нэмээ үртэг гэдэг нь одоо тэгэхдээ бид нар яах вэ гэхээр өөрсдөө бид үзүүлэх ёстой юм. Та тэгэхээр маха бирууга тарган болгоод хитнэс өгчих юм бол тэд төшөнгөө хийгээд аваа явчих. Тэд төшөнгөө хийгээд авч явуулсан хоёр дуу. Та тэнчээс юу авах юм? Тижэл. Оронд нь авах юм уу? Бид нар тижэл авч болно. За тэгээд нэг юм сони юм болсон. Бид тэгээ очиход нөгөөдөлтөө уулзаад явсан. Ер нь тэр Оросын тал дээр хойдолт Сибирийн хамгийн том Оросын хамгийн том нөгөө шаргууд байт юм байна. За тэрэнд чинь тэгээд их олон мянган хүн байт юм байна. За тэгээд бүгд рүү төмөр зам орсон байт юм байна. Бид үйлдвэрүүдэд тэнд байгуулж болох юм байна гэдэг бас асуултууд асуусан. Тэр хүмүүстэй бас уулзж байсан. Нэг одоо дижиталын үйлдвэр тэнд тавьчихад бол тэр бид нар зөөж оруулаад төмөр замаараа буцаад оруулдрж болж байна. Эсвэл бид нар үр тариагаар нь тэрчгээр нь зөөгд чавуусан тацраад тэнд үйлдвэрлж болж байна. За тэгэхээр та ерөнхийдөө бол энэ нөгөө үнцний холбоос гэж ярьдаг value chain. Эхнээс нь дуусах ерөнхийдөө ийм судалгаагаа хийгээд үндсэндээ дуусчих юм байна. Тэгээ та одоо энийг ингээд бусад хүмүүст аймаг сумуудаар явж ярьж хуваалцаж одоо та одоо саяхан Герман яваад ирсэн, Сэлэнг яваад ирсэн. Одоо Сэлэнг маргааш явна. Увс яваад ирлээ. Увс яваад. Баян хонгор яваад ирлээ. Өмнөгов яваад ирлээ. Тэгэхээр энэ аймагуудаар таныг явж байгаа, тэгээ хаана юу хийж байгаа, яаж мэдэх вэ? Юу хийдгийг? Тэгвэл би нэ Германы олон улсын хамт ажиллагааны зөвлөхөр.
Та тэнд ажиллаж ирсэн тий? Одоо 20 жилийн өмнө 5 жил орчим ажилласан. Америкийн хаасаа өмнө тий. За. Тэгээд энд ирээд намайг бас ийм ажил хийж байна гэд олж мэдсэн байдаг. Бид нар уулзсан. Тэгээд намайг зөвлөхийн санал тавьсан. Тэдний ажлын хүрээнд зөвлөхийн ажил гүйцэтгэн энэ аймаг удаар бас явж байна. За. Тэгээд энд дашрамж хэлэхэд бас эн чинь бидний энэ сүлжээг өргөжүүлэх энэ аймаг болгонд яг иймэрхүү нэг судалгааны төвтэй эн чинь ганцхан өрхийн ачхуй юм шүү дээ. Тий. А гэтэл энэ өрхийн ачхуудаар суйрлуулад зөвхөн тэр үнэний фермхэд 6 хүн ажиллах хэрэгтэй болчихж байгаа. Аа. За тэгээд сургуулийн төв гэдэг чинь зогсоо зайгүй сургуульт хийгээ насан туршийн сургуультай хийгээ явуулмжтай гэсэн. За тэгэнгүүт нөгөө хүнсний асуудал, өвөл зууны хөлмжтэй тэр асуудлууд байгаа. За. Тэрэн дээр л их чинь бас нэг хоёр хүн ажиллана. Бид нар ямар ч байсан хүнсний зорилт програм буюу ажилчдынхаа хүнсний асуудлыг бүрэн шийднэ гэсэн үг. Тэгэхээр одоо манай өрх бол гаднаас гурил бодо хоёр л авдаг. Бусдын нь бид өөрсдөө шийдэж байгаа гэсэн. Ногоо. Одоо ногоо, цагаа, төмөс, одоо мах, одоо тэгэл одоо бүх юм байна. Одоо хөлдөөгч бол дүүрэн сайн чанарын ангилсан махтай. Одоо ногоонууд бол ингээд адилхан байсан помидоруудыг гаргангуут фризер байг уу хөлдөгч ууданд хийгээд ингээд хураагаад хураагаад хөлдөчдөг. Бөө бөөрөнгөөр хөлдөхгүй. Гэхдээ хамгийн гол нь хийхээсээ өмнө ихлэ та юунд нэг удаа болгочдөг. Нөгөө 0.5 уксус, герман уксус. Тэгэхлээр тэр юу чинь ерөөсө чийг цогтөггүй. Тэгээд тэр чигээр мөндгөр ингээд лөөгч төр авсан юм шиг л гарч ирдэг. Помидор. Помидор. Тэгээд тэр чи өөрөө соол байгалийн соод өчтэй учраас хоолнд хийхэд давс их баг ордог. Тэгээд 90 метр энэ ингээд өөрийнхөө циклд оруулна. Өгөрцөнүүдээ маш хурдан. Энэ тухайгаа та өрхийд яаж одоо ингэж аж ахуйгаа хөтлөх вэ гэсэн зөвлөгөөг аймагуудаар явж өгөөд байгаа юм байна. Одоо тэгэл ингээл иж бүрэн явж जैन. Дээр нь одоо аял жуулчлал гэдэг нэг зүйл гарч ирж байна. Одоо гадна нь бол farm stay гэж явдаг. Тэгээд манайх бол farm stay дорнод Монголиа гэж явдаг. Танай Facebook дээр бол энд маш Facebook гэж хай. Farm stay дорнод гэж байгаа. Stay дорнод аа. Аа нөгөөх нь үндсэн Зүүн хойд Азийн байгаль орчин хөдөө аж ахуйн судалгааны төв гэдэг нь at Dornod Research гэж болохоор байна. Тэгэхээр энэ Facebook-ороо нарийн дэлгэрэнгүй мэдээлэл авна. Бид одоо хайган дээр гаргачих. Тэгэхээр энэний цаана энэ farm stay гэж шүү дээ. Хөдөө одоо аж ахуй дээр айл дээр очиод farmer дээр Америк шиг айл дээр очиод мөнгө нөгөөд хоноо тэр аж ахуйг нь үзээд өглөөний цай уугаад хамт ажиллаа. Тий, хамт ажиллаад ингэ явдаг юм. Айл жуулчдын шинэ хэлбэр бий болцсон байна тийм ээ. Орвод дээр тийм Монгол дөнгөж эхэлж байгаа. Тэгэхээр хөдөөний айл болгон одоо өөрөө жуулчны бааз болж хуурх нь шүү дээ. Ингийн бол тийм таваар баар нь хуваарлаад авчдаг. Тэгээ одоо энэ Эстонд хүртэл тийм байлээ. Шведид, Финляндд тийм байгаа. Нэг айл очих юм. Тэгээ нөгөө айлч аж ахуйгаа үзүүлэх юм. Тэгээ нөгөө зүгийн балын төрөө өгөх юм. Самогоно хүртэл өгч байгаа тийм. Тэгээ зүгийн бал юм аа үзүүлээ. Нэг хоол идээд тэр шин бүр их тийм их тодорхой өндөр үнэтэй тэр чинь 10 20 доллар нэг хүнээс 20 30 доллар авчаад байгаа юм. Тэгээд зөвхөнд очиод тэр малчин айлчуд ийм аягийн аял жуулчлалыг бас Монголд хөгжүүлэх шинэ эхлэлийг тавиад шүү дээ. Мэдээж тэгэхээр сайхан жорлон байх хэрэгтэй. Нэгдүгээр шаардлага. Тэгин. За болж өгөөд усанд орох хэрэгтэй. Усан байна. Тэгээд энэ farm stay гэдэг энэ концепцийг та яг сая миний ярьсан шиг харж байна уу? Монголоор яаж харж байна? Энийг тэр болохоор эхнээсээ л нүдэнд толгоонд үзэгдэж ийсэн. Уншиж харсан. Бас 3 хэлтэй хүний үед байнга судалдаг. Гэхдээ би тэр анх гэрт байхдаа л хойлоо тэгж амьдрна. Америкт осны 13 жил болсных. Бас дэлхийгээр нэлээ аялсных. Сая Германд явхдаа би тэр Голланд орлоо, Амстердам. Гэхдээ би тэр бүр судалгаа хийж ич Амстердамаас 40 км одоо фото шар одоо бэлтгэрлэх гэсэн нэг тийм нэртэй тийм газрыг сонгож хойлоо очлоо. За. Хонгийн 170 евро байт. Яруус яг манахтай адилхан. За. Сургалтын өрөөтэй, жижигхэн номын сантай, алтгоо тойм, тэгэл бүх жорлон байна, бүх юм нь байх юм. За тэгэл өглөө босоод ирэнгүү жижигхэн хөлмж байна, хажууд нь тахиан байна. За. Ингээл харахаар дахиад харагдаж ийн өндгөө авч ийн өөрөө хоолоо хийж ийн. За. Гараад ирэн маш сайхан харьцаатай. Тэгээ би уурсэ. Уу та нар нэг манай төр өтер. Би тэр үнэхэр гайхалтай. Ингээд би тэр ингээд яг энийг эцүү хээр хийсэн байгаамаа. Та нар нэг өрөө дээр ярэгч. Уу бид тэр их завгүй байд ингээд. Гэхдээ та нарын хийж байгаа юм бол олон. Тэгээ би тэр их баярлсан ягаад өгөхлөр. Би тэрийн хийсэн имийг яг энэ гадаад ертөнцид ингээд хөгжүүлээ. Тэр асар өндөр өртөгтэй байд юм байна.
бидтрийн нэг юм давуу тал явах хөөр хаалга нээгээл хөдөө юм баг. Ерөөсөө нээгээл тэгэл 1000 адуутаа 5000 хонтой одоо тэгэл бүр мал нь бэлдсэн айлууд нь харагдсан тэгэл ингээл нэг л сайхан. Тэгэхээр энэ бүхний хийхэд за жишээл таны харсан тод жишээ одоо Монгол хүн нэг нь ингээ хийгээд яг тэгин тул маш их эрдэм мэдлэг боловсрал авсан хүн байна. Англи, Герман, Орс хэлтэй хүн байна их нэртэйгээ. Тэгээд миний ойлгосноор та гэр юу Америкт сайн араач биш хүүхдээ эмчлүүлэхэд яваад тэг хамаагүй маа зарж хоёулаа амьдралын туршилтанд орсон гэж байгаа шүү дээ тийм ээ. Тэгээд өөрөө ирэхгүй янз бүрийн ажил хийсээр байгаа юм сурсан тийм ээ. Тэгэхээр яг ингээд баян түмэнд малчин хэр танаас юм асуух юм уу танараас? Одоо эн чинь тэгэл таарал уулзаал яах уу ийх үү гэжсэн одоо тэгэл одоо болохоор ингээд явган суугаал багийн хуралд гэж юм чинь тантаа орно шүү дээ. Тэг багийн хуралдаа орно бүгдээрээ тойроо суугаад ялцсан бид нар ойлгон. Тэгэл ерөнхийдөө миний хам бол хураа байна гэж байхгүй. За. Зогсоо зайгүй ингэмээр байна, тэгмээр байна гэж явна. Тэг аль зэрэг хүлээж авч байна? Аль зэрэг өөрчлөгдөж байна? Суманд чинь тэр ямар төлөө гарч байна таны байж байгаа. Тэг ямар ч байсан өнөөдөр бол аймгийн зүгээс, сумын зүгээс одоо малчтынхаа зүгээс за лагвах чимгээч хоёрт ямар ч байсан хамгийн сүүлийн багийн хурал дээр гараа өргөцгөөгд одоо багийн баг сургуульд газрын өгөө гэсэн. Гэтмэн их том ололт. За тэр багийн баг сургууль зүгээр нэг сургууль гэж би ойлгохгүй байна тий. За яах гэж байна тэр үү? Тийм багийн баг сургууль гэдэг нь яах вэ гэхээр бид нар одоо ингээл хүүхдүүд ингээл аймагуудаар явна, сумдуудаар явна. Нөгөө хүүхдүүдийг дотор байраар. Дотор байраар хүмүүжүүлэл гаргадаг, малчтаасаа холддог, ээж аваасаа холддог. Дэндүү баг байдаг. Явж явж хот руу ирээл шингэж. Тэгэл ингээл уцхааргүй л гэсэн үг. А гэтэл бол ээж аваа хажуухан талд за тэгэл манахаас холгүйхэн 300 метрийн цаас сургууль байгуулагдана. За. За тэгээд мэдээж хэрэг дотор байртайгаа тэр бүхэн байна. Хажууд нь мэдээж хэрэг хүүхдийн нэг хүн эмнэлгийн нэг баг амч байх хэвээр. Тэрийг бас ардтайхаа эрүүл мэндийн хэмнэн анаалт нэг өрөө болгохлоор нэг насан туршийн боловсрол гэж юм заагдах хэвээр. Хүүхдүүд бол өглөөнөөс эхлээд л тэр ферм руу орж гарч явах. Яг гэвэл аав ээж нь тэнд бас ажиллаж байна. За. Тэгэхээр та энэ хүүхдүүдийг өөрөө энэ хар багаас нь гэж байгаа тийм ээ. Юу н хэд хүртэл н хүүхэд энэ өөрийнхөө одоо Монгол хүүхдүүд уг нь бол ийм тоглоом шиг өөрөө ингээд тэр ажилда таалагдаа энэ зүг ажил гэж бодох хүсчдэг шүү дээ. Тэрийг буцаах гээд нь шүү дээ. Тэгээ одоо буцаана гэдэг маань яах вэ гэхээр хүүхд тол ерөөсөө би бас нэг Америктэй босролын үнтэй уулзсан. Одоо энэ профессор Дамиани гэдэг доктор Дамиани гэж Швейцарын багийн босролын том эрдэмтэн манай дээр ч хоёр онсон. Тэгээ бид нар ингээд ярьж байгаа хүүхд тол ерөөсөө 10 хүртэл ерөөсөө гол бүх юм тогтдог. 6 хүртлээ нэг оюун санааны ерөнхийдөө энэ ертөнцийн үзэх үзэл нь бий болдсон байна л да. Гэтэ яг зүгээр бидтрийн өдөө байгаа тэр малчны хөөхтүүд бидэрт байгаа тэр одоо олж байгаа тэр хүмүүжил нь юу байна вэ? А гэтэл тэр багийн баг сургуульд ээж авда ойрхон байна. За тэгээд 6 настай хөөхтгийг чи яваад өвс өгөөд ирэхлээр гүйчч сүүл сахлаас нь оролдоод ингээд тоглоод тоглоод хосороо ингээд яваад өгөөд байдаг. 15 настай хөөхтгийг чи нэг өвс өгөөд ирэхэд бол ер нь нэлээд асуудал болж явах байх. За тэгээд 6 настай хүүхдэд нэг 5 жил эвтээхэн маш сайн суурь боловсролыг өрхийн хүмүүжилтэй эцэггээдтэй одоо тэгэл өгж болох бүхий л хөдөлмөрийн чадварыг бол олгоно. Боловсролын чадварыг олгоно. Ертөнцийг үзэх үзлэр. Тэгэхээр бид нарын та бидний одоогийн бодож байгаа өөрчлөлт хийхээр юм яриад байгаа маа. Би тантай одоо ингэж уулзаад ингэж яриад байхад ерөн нь бол хүн болно гэдэг бол 10 хүртэл бий болчихдг юм аа гэж яриад байж шүү дээ. Хөдөлмөр бол тэгэл 6-аас 10 хүртэл. Тэгээ таны хийж байгаа ажил бүгдээрээ энэ Монголд нэлээд том айл болгонд хувьсгалт өөрчлөлт авчрах тийм боломж юм яриад байгаа юм. Тэгээ таны тухай бол одоо өнөөдөр ингээд манай түгээр ингээд ярьчлаа. Таны яаж харилцах мэдээллүүдийг өгч нь. Тэгэхээр та хүмүүс бол ингээд тантай холбогдоод ингээд цаашаа явж мэдж илүү ажиллаж болох юм биш тэгж ойлгоо тийм үү? Тийм одоо нөгөө аавын хилдэг байгаа шүү дээ. Тамд очихгүй төлөө. Юу бай хамгийн дөрүүлээ. Тэгээ Монгол улсын юмаа мэддэг бүх хүмүүс танд битгий очиосай гэж би танд хэлмээр байна. Тэгээд танд би нэгдүгээр үнэхээр талархаж байна. Яагаад гэвэл хэнийг нэг хийх ёстой. Монголдо энэ утгатай Монгол хүн өөрөө ингээд юм сурсныхаа дараа энэ Монголыг өөрчлөж болдог юмаа гэдгийг харуулж байгаа талархаж байна. Тэгээд та бас дотроо бодно үз олон хүний амьдралд энэ ч нөлөөлнө шүү дээ. Ер нь бол ингээд хүн заагаад өөрөө үзүүлчихээр шамаагүй мэдээ үзүүлнэ дээ. Их баярлалаа тань.
их баярлалаа. Наны одоо бидэрт бас асар их болцсон олгож ингэж уурж хацарч байгаа. За баярлалаа танд. Баярлалаа. За тэгээд үзэгч олон төмөнд бас их баярлалаа. За хүн төзөгчтэй өнөөдөр манай де факто нэвтрүүлгийн зочноор экологч, биологч, агнор зүйч, малчин, тав гсүрэн оролцлоо. Их баярлалаа.